Иргэн та жишээ нь гаднаас машин авахаар болсон бол та дээр хаягнд хандаж өөрийнхөө авах гэж байгаа машины бүхий л мэдээллийг харах боломжтой. Үйлдвэрсэн он, цилиндрийн багтаамж, гаалийн татвар гээд хэрэгтэй бүхий л мэдээллийг гадны ямар нэг оролцоогүй хаалт хөгээр авна. Нийтдээ 15-аас 16 мянган орчим машины тухай мэдээлэл энэхүү цахим санд бүртгэгдээд байна. Өмнө нь иргэд гаалийн байцаагч нарыг царайчилж энэхүү мэдээллийг авдаг байсан бол өнөөдөр энэхүү олон нийтэд ил болж байна. Автомашин болоо хэрэглэж байгаа хэрэглэгч аж ахуй нэгж байгууллага бол би ямар төрлийн автомашин худалдаж авах гэж байна? Ямар төрлийн автомашин тухайлбал би оруулж ирэх гэж байна? Энэ автомашин маань одоо ямар гаралт үүсэлтэй юм? Тийм ээ. За тухайлбал цилиндрийн багтаамжинд ямар юм? За үн үнэлгээ ямар байх юм гэдэг одоо бүхэл төрлийн мэдээллийг бол энэ автомашины мэдээллийн үнийн энэ одоо нээлт баазаас бол иргэн одоо олж үзэх боломжтой. Өмнө нь бол энэ мэдээлэл бол хаалттай байсан. Энэ мэдээллийг зөвхөн одоо гайлын тухайн бүрдүүлд хариуцсан байцаагч нараас л авалж асууж мэддэг байсан гэж ойлгож байна. Дэлхийн улс орнууд барааны нэгцэн нэг кодтой байдаг. Эхний 6 оронтой тоо бол тухайн барааны олон улсын код байдаг. Харин сүүлийн 2 орон тухайн улсын ба за тухайн бараа бүтээгдэхүүний код нэршил байдаг. Иргэд барааны ангиллын чагсалтыг хэрэгэлснээр татварын үн болоод тарифын маргаантай барааг мэдэх болоод за гайлын тарифыг урьдчилан тооцоолох бүрэн боломж бүрдэж байна. За тэгвэл бид нар бас энэ одоо систем дээр мөн хайлт хийх боломжтой. За энэ хайлтыг бол бид нар энэ ерөнхий одоо хайлтын систем дээр тавь. За жишээ нь бид нар сонгино гэдэг барааг одоо хаяа ямар английн кодтай вэ гэхээр сонгино гэдэг одоо үгээ энэ ерөнхий хайлт хэсэгт одоо оруулж өгөөд ингээд хайхад энэ одоо цахим хувилбарт одоо санд байгаа сонгино гэдэг одоо үгтэй холбоотой бүх хайлтууд ингэж гарч ирж байгаа. Бөөрнхи сонгино, сармас, ногоон сонгино, ногоон сонгино. За энэ дотроос бид нар бөөрнхи сонгино ямар английн кодтай вэ гэдгийг нь одоо бас ингэж энэ дээр бол наривчлан одоо ингэ хайж өгөх боломжтой байдлаараа энэ одоо цахим хувилбарын давуу тал байгаамаа. Гали ерхий газраас гадаад худалдааны барааны ангиллын чагсалтыг ийхүү цахимжуулж байна. Энэхүү мэдрэгчтэй дэглэгц одоогор вокзал дээр болоод замын үүдэд 2 ширхэг байгаа. Цаашдаа тоог нэмэгдүүлэх зорилт байна. Иргэн та цахимаар дээрх бүхий л төрлийн мэдээллийг www.customs.gov цэгийн хаягт тандаж аваарай.